Сайн байцгаана уу? Англи хэлний сургалтын төв English House мэндчилж байна. Манай сургалтын төв нь 2019 оноос ерөнхийдөө тасралтгүй идэвхтэй үйл ажиллагаа явуулсаар байна. Манай сургалтын төв нь ерөнхийдөө 6 түвшинд бол үйл ажиллагаа явуулдаг, сургалт явуулж байгаа. За, энэ түвшинд нь юу байдаг вэ гэхээр эхний түвшин болохоор pre-intermediate буюу дундын өмнөг түвшин. За, үүний дараа inter буюу дунд, дараа нь upper буюу агсан дунд. За, энэ upper маань болохоор ерөнхийдөө IELTS-ийн бэлтгэл анги болж явагддаг байгаа. А үүний дараа манай advanced гэж байхгүйгээр шууд IELTS-ийн үндсэн анги болдог. Энэ дээр нь болохоор IELTS-ийн анги маань 3 хуваагдаж байна. Эхнийх нь болохоор IELTS-ийн 4-5 оноо, дараах нь IELTS-ийн 5-аас 6 оноо, дараа нь IELTS-ийн 6-аас дээш онооны анги гэсэн онооны ангиудтай байгаа. За, манай сургалтын төв маань ерөнхийдөө багш нарын хувьд бол үндсэн хоёр багшаар ажиллаж байгаа. Энэ хоёр багш маань ерөнхийдөө 15 жилийн туршлагатай, тасралтгүй 15 жил хичээл заасан байна. Мөн олон улсын заах эрхийн TESOL зэрэгтэй багш нар байна. За, манайх үндсэн байрлал маань болохоор Багшин дээд Сонот Плазын хойно байдаг Маргад төв дээр байдаг. Хоёр дахь салбар маань болохоор Арсантай гүрний хойно Худалдаа үйлдвэрлэлийн их сургуулийн хойно байрлах GD төв.